Арим төрхийн хүмүүстэй ам найвал зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид улсын хурлын гишүүн, улсын хурлын аюулгүй байдал гадаад судлааны байнгын орон дарга Батөмрийг урьж оролцуулж байна. Урилга хүлээж авсан танд баярлалаа. Тэгэхээр ээлж тус чуулган өчигдөр эхлээд хамгийн ихэнд одоо Монгол улсын аюулгүй байдалтай холбоотой үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн мэдээллийг сонссон гэж байна л да. Яг энэ мэдээлэл чухам ямар агуулгатай байсан гэдгийг олон нийтэд мэдээлэх боломжгүй учраас улсын хурал хаалттай уралцсан гэж бодоод байгаа. Гэхдээ ер нь нөхцөл байдал ер нь тийм одоо ноцтой хэмжээнд хүрсэн үгүй юу гэдэг ийм бас асуулт байна л да. Энд дэр та тодорхой хариулах боломжтой юу? Баг гадна талдаа нөхцөл байдал төвхтэй байна шүү дээ. Одоо дэлхийн хэмжээнд ихт одоо 6 одоо халуун цаг байж байгаа тийм ээ. Одоо тэрний нэг нь бол бидний тах байх нь байна одоо Орос одоо Украины асуудал, нөгөөх нь Тайван Гятын асуудал ч юм уу. За тэгэл Афганистанаас Уулын Карабахын асуудал гэдэг ч юм уу. За ингээд нэг 6-7 тийм халуун цаг байна. За энэ халуун цагаас Монголд одоо учиршуулах тийм эрсдлүүдийг нэгдүгээр ярьсан. Хоёрдугаар нь бол дотоод аюулгүй байдлын асуудал. За энд бол бас анхаарах асуудлууд бол нэлээд байгаа. Тэр асуудлын дагуу бол улсын орон засгийн газар тодорхой арга хэмжээнүүдийг авна. За нөх байдал хүндэрчээд тийм тавьж байгаа асуудлыг шинээр тогтмолоо та хийгддэг юм ажи тэний нэг гэж ойлгох хэрэгтэй. Хэдхэн өдрийн өмнө бас одоо ингээд цэргийн хээрийн сургууль болсон шүү дээ тийм үү. Тэгэхээр энд бол бас Оросын нэлээд олон цэрэг зэвсэг техник орж ирсэн. Тэгээ энэ дэр бас яг иргэд нэлээд болгоомжлсон байдлаар хандсан л доо. Тэгэхээр ер нь энэ хээрийн сургууль ер нь заавал хийх шаардлага байсан үгүй юу? Олон улсад буруу ойлгогдох юм биш үү гэсэн ийм бас болгоомжлсан юм л та. За яг хард иргэдийн хувьд бол тийм болгоомжлал байсан. Одоо мэдээллийн хэрэгслүүдээр гарч ирсэн. За энэ бол юу гэхээр урд нь одоо олон жилийн өмнө байгуулсан. Америктээ хамтарсан гэрээ сургуулийн, Германтай хамтарсан, Гяттай хамтарсан, Орсын холбооны улстай хамтарсан. За энэ сая болсон Силингтер хэрээ сургууль бол тэр одоо хүрээнд хийгдсэн гэрээ сургууль байсан. За энд бол олон улсын зүгээс бол Монголд ингээ хийчлээ барьлаа гэсэн ямар нэгэн тийм буруу мессеж, буруу реакц бол байхгүй. Төлөвөт ажил явагдсан гэж ойлгох хэрэгтэй. Тухайн одоо хийгдсэн яг тэр цэг дээрээ сургуультуудаа хийгээд тэгээд зэрэг техникээ аваад тэгээд гарсан. Өнөөдөр ямар нэгэн одоо тийм тэндээс орж ирсэн техникээс үлдсэн техник бол байхгүй. Бүгд аваад гарсан. Тэгэхээр одоо ингээд дайтаж байгаа олон сөргөлдөж байгаа талуудын аль альнийх нь талд орохгүйгээр яг дундад барьна гэдэг бол Монгол Улсын хувьд бас аюулгүй байдлаа авч үлдэх нэг арга юм болов уу гэж харж байна. Яг нь нэгдсэн үндэсний байгууллагын одоо ерхэн нарийн бичгийн дарга бол бас Монгол Улс бол яг энэ цаг үед бол инх тайвны бэлэг тэмдэг болж байна гэж тодорхойлж хэлсэн л тээ. Тэгэхээр нэг талдаа бол одоо хоёр хөштөгөө одоо найрсаг харилцаагаа үргэлжлүүлэх нөгөө талдаа бол гуравдагч хөршүүтэйгээч бас харилцаагаа тасдахгүй байх гэдэг энэ одоо хайчин дундл яваад байна гэж хараад байна. Монгол улсын гадаад бодлого бол маш тодорхой шүү дээ. Энийг бол үндсэн хуулиндаа заасан. За хоёр том хөрш байна. Хоёр том хөрштэйгээ харьцал. За дараагийн асуудал бол гуравдагч хөршийн асуудал. Европын холбоо. За тэгээд Америкийн нэгдсэн улстай харилцах харилцаа. За энэ дээр бол манай гадаад бодлого маш тодорхой байна. Энийг бол ойлгож байгаа. Гадна талдаа бол хаач ойлгодог. За манай эдийн засгийн хувьд бол хоёр хөршөөс бол маш их хамааралтай шүү дээ. Хойд хөршөөс одоо нефт үтээгдэхүүн цалин ирж мөчтэй холбоотойс урд хөрштэй бол юу гэхээр нийт хөрөнгө оруулалтын бас өглөх үн урд хөшөөс орж ирсэн байдаг. За ашигт малт нь бол Монголын одоо гол экспортын төв гэдэг нь одоо 95% л одоо гятад гарч шүү дээ. Тийм учраас энэ хоёр хөрштэй одоо их одоо зөв харьцах. Тухайл бол одоо урд хөршийн хувьд бол юу гэхээр энд хамгийн чухал асуудал бол нөгөө эдний одоо ев нэгдлийн асуудал байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол Монгол улсын байр суурь тодорхой. За хойд хөршийн хувьд бол одоо юу гэхээр энийг бол ингээд тавны зарчмаар яриа хэлцлийн зарчмаар ингээд шийдэхэн зүйтэй гэдэг. Энэ юм аа бол бид нар илэрхийлж байгаа. За дэлхийн одоо энэ ев нэгдлийн байгууллагууд дэлхийн байгууллагатай хамтраад бид нар юу гэхээр энэ нэгдсэн үндэсний байгууллагатай хамтраад Энгийн сахиулах ажиллагаанд 20 орнд одоо Монголын 800 гаруй хүн ажиллаж байна шүү дээ одоо өнөөдөр. За энэ үзүүлэлтүүд бол одоо маш өндөр үзүүлэлт. Энэ үр бол Монгол улс инги тайвныг одоо сахин хамгаалах бэхжүүлэх чиглэл Монгол улсын одоо хийж байгаа оруулж байгаа хоёр нэмэр. Тийм учраас бол Монгол улс бол инги тайвны найрамдлыг одоо бэхжүүлэх ийм одоо үйлс бас тодорхой хоёр нэмэр оруулж байна гэж байна. За Украинд болж байгаа асуудал бол улаан цагдаа нийгэм аваад дамжуулаад
бид нар бас тодорхой хэмжээний ханд өгцөө байгаа шүү дээ, тийм үү? За энийг бол сөрүүлэгч талууд бол аль аль тал нь бол одоо энэ төрний асуудал бол байхгүй, дэлхийн нийтээр л болж байгаа асуудал. Тэр утгаараа бол бид нар бол ингээд найрамдлын төвтэй байна, дайны эсрэг байна. Ийм уурал салууд амжих хэрэгтэй байна гэдэг ийм мессежийг гаднаалтаа өгч байгаа. Урд нь бол үйлдвэрлэгч улс байсан бол одоо зөвхөн одоо түүхийд нийлүүлэгч улс болчиход байна шүү дээ. Тэгээ үүнээс болоод одоо ингээд одоо гаднаас хэд хамааралтай ийм байдал үүсчээд байна л та. Тэгэхээр хэрвээ бид нэг ингээд хятад руу экспорт хийж чадахгүй юм бол ингээд ерөөсөө хоосон хонхот л ийм нөхцөл байдал үүсч дээ. Тэгэхээр энэ нөхцөл байдлаас яаж гарах вэ? Урд төрштөг бас ингээд харилцаагаа өргөжүүлэх ямар боломж байна? Сая бас хятадын гадаад иргэн сайдын зүгээс бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлнэ ингээд зарим төслүүдээр гэж эхлэх шиг болсон тийм үү? За ер нь бол дандаа дэмжлэгээр бол амьдрна гэж бол байхгүй. Бид нар бол одоо социализмгээд орсон холбооны улс СЭВ-ийн орнуудын дэмжлэгтэйгээр энэ бол үлдэр ажилхан газруудаа байгуулсан шүү дээ. Эцэст нь 11.4 тэрбум долларын өртөө болоод иргэний 400 сая долларыг хаагаад. За зах зээлийн нийгмийн өр бол одоо хатуу тэр шиг хаагдна гэж бол байх. Өнөөдөр 33.9 тэрбум доллар өртөө. За засгийн өр нь хайцсангүй баг 1.8.7 орчим байгаа. За тэгээд төрийн байгууллага Монгол банкны 2.6 тэгээд ярээс төрийн өмчтэй компаниудынх гээд ингээд их 1.3-4 тэрбум доллар нулсых төрийнх болчихж байгаа. Үлдэж байгаа одоо өрөнд бол юу хэлээ? Оюу толгой. Оюу толгой өр бол зөнгөлт хэсгийг нэцэж байгаа. 12 тэрбум доллар байна. 12 орчим тэрбум доллар. Ягаад энэ өр багсахгүй байна гэхээр ерөөсөө бид анханасаа гэрээг аль тэр Монгол улсын эрх ашигын хангуулах тухай 92 дугаар тогтоол гэдгийг бид нар одоо Батэрд наавар. За тэгээ тухайн үед одоо ажиллаж байсан тэрвэж тав гэдэг бид нар тухайн үед энийг ажиллаад за би ажлын хэсгийн ахлаа 92 дугаар тогтоолыг байгуулад гаргаад тэр 92 дугаар тогтоолын дагуу засгийн газар ажиллаа сая нэг явах тэ 3.3 тэрбум долларыг хүчингөө болгоод 34% баталгаажуулаад нэг юм ажил боллоо шүү дээ. А гэтэл бол нарийн юмруугаа бид нэр 92 дугаар тогтоолыг бол харамсалтай нь биелсэн гэдэг хаацсан л да. Би их хурл дээр бас нэлээд үсээд бараагүй. Хаагцгаа одоо хангахтай гоо. Юу гэхээр ойлгохгүй төсөл бол гаднаас одоо өөрөөр хэлвэл ямар нэгэн үйл ажиллагаа явуулахдаа дандаа гаднаас зээл аваа. Зээлийн хэмжээ нь борчихгүй. Яг зүгээр дээр 92 дугаар тогтоол дээр чинь бол би ингэж ойлгоод байгаа шүү дээ. Дахиж одоо ингэж хөрөнгө оруулалт хийхдээ одоо энэ жишээлбэл далд урахыг одоо ашиглалтанд оруулахдаа гаднаас нэмж зээл авахгүй шүү гэдэг ийм чиглэлийг өгсөн гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгээ энэ чиглэл юу нэ хангагдаж чадчихна. Гэхдээ одоо яг өнөөдрийн байдлаар бол тэр хангагч чинь гэсэн мэдээлэл нь бол алга байна. За энийг бол бид нэр ингэ тодруулах энэ дээр сүйд гаргасан тогтоолын биелдэг бол бид нар авч шалгах ёстой. За ер нь бол өгөөж болох юм аа. Монголын өгөөж. Одоо эн чин дэлхийн дөрөвн том засийн үйлдвэр нэг ч маш их хэмжээний алтны үйлдвэр. Тэгэхээр одоо Монголд өгөөж нь бол байдгүй. Яг л ингээд тэр засийн баяжмалтай хамт гарч байгаа тэр бусад алт мөнгө гэдэг нэг орцод байна шүү дээ. Тэднийг ялгаж авч ингээд үнэлж чадахгүй байна гэх асуудал. Тэрийг бол маш тодорхой тэр 92 дугаар тогтоолдоор заасан юм. Харин тий. Тэгээд тэр бол одоо өнөөдөр хангахдахгүй л яваад байна л да. Одоо ингээд 12 тэрбум нь бол оюутлын үр гэж юм тийм үү? Тэгэхээр энэ одоо хэдийгээр өнгөрсөн 10 жилийн хугацаанд Монголын 34% ноогдох одоо үрийг одоо тэгэлсэн ч гэсэн дахиад энэ үр үүсчих вэ гэсэн боломжтой байна шүү дээ. Гэхдээ тийм үр нь бол одоо багсахгүй байна. Би чинь 34% эзэмшиж байгаа учраас тэр өрний чинь 34% нь одоо өөрөө зардалд бол бичгдсэн шүү дээ. Одоо хүүгүү эзэмшиж байгаа гэж ойлгоод байгаа гэсэн хүүтэй хэврээ байгаа юм. Тэр чинь бол тэр нийт өр тэр өрийн одоо өөрөө хэлбэл хүү гэж шүү дээ, тийм үү? Тэр бол зардалд бичгдэнэ. Тэр утгаараа бол Монголын нөгөө 34% одоо ашигла сасагтал явчихж байгаа. Тийм учраас бол юу гэхлээр зэрэг оюу толгойн өрийг багсах. Оюу толгойгоос гарч байгаа орлогыг тэр одоо буцаж эргэлтэнд нь оруулах. Энэ чиглэлд бол Монголын төрөөс бол тодорхой арга хэмжээ, засгийн газрын зүгээс тодорхой арга хэмжээ авах ийм шаардлага бол үүссэн. Тэгэд Монголын банк санхүүгээр дамжуулах асуудал бас ингээд хаалттай байна шүү. Нэгэл одоо бид нар ингээд энэ 30 жил хөгжөлтэй гадны банкны нэг одоо нэг салбар Монголд алах байна шүү. Энийг үгээр гадныхан орж ирэл ерөөсөн Монголын бүх юм яваа гарч ийн. Манай нэг 3 банк л байна шүү дээ. Одоо Монголын мөнгөний эргэлтийн одоо 80% гэсэн шүү дээ. 3 банк байна. 3 эзэнттэй. Эдгээр нь ингээд нэг лобби явсаар ганц гадны банк баг. Хэрвээ энд одоо нэг
гадны нефть төртөө банк байвал тэр дээр ороод ирэх боломж байгаа шүү дээ. Оюутан одоо орлого. Тийм байхгүй одоо нэг сая одоо ингээ бид нар би бас ажлын хэсгээ нахалж байгаа банкны шинчиллийн хууль одоо батллаа л. Тэгсэн. 1% эзэмшигч бол 20% илүү байж болохгүй. Маш их эсрэг хүчтэй тоолж. Сая яг нэг жилээр ингээ хугацааг сонгочлаа. За ингэснээр бол юу гэхлээ зэрэг тодорхой хувьцаа эзэмшигч нар орж ирнэ. Банкны ил тод байдал хангах. Одоо бол сая одоо хамгийн сүүлд яг л 1% шимтгэлгээд одоо шүүхээр тогтоогдлоо зөндөө асуудал болж байна шүү. Тэр сая ингээд шүүхээс одоо ингээд энэ иргэдэд зээл олгохдоо 1% нь тарсны тийм шимтгэл одоо бараг 10 жил авч ирсэн шүү дээ. Би жишээл бол тэр шимтгэлээсэн төлж зээл авчихсан. Тэгэхээр одоо тэрийгээ бид нэгэд буцааж авах ч юм уу нэхэмжлэх ирэх бол үүсчлээ гэж болгоод байна. Үүсчлээ үүсэн шүү дээ. Одоо тэгээд давцсан юм чи одоо тэгээд шин төлөх хэрэгтэй шүү дээ. Харин тэгэхээр энэ 1% шимтгэл дээр жишээл шүүхэн шийдвэр гарчлаа гэхэд бас төрийн шийдвэр гарчиж хэрэгжих хэрэг болох гэж бодоод байна. Тэгэхээр их хур засан газар тодорхой чиглэл өгөх үе яг банкудад. Тий, энийг бол юу гэхээр яг банкудад манайх чиглэл өгөхгүй яг зүгээр энийг бол одоо их анхааралтай ажиллах хэрэгтэй. Дараагийн үр дагаврууд нь юу болох юм? Бас банкны системээ бас тэр чигээр нь бас нураачч болохгүй шүү дээ. Өнөөдөр Монголын эдийн засгийн 80% нь банкн дээр тогтчихжээ шүү дээ. 20% нь л одоо нэг хөрөнгийн зах гэдэг юм зөвлөлийн үед одоо бий болж ирж байгаа гэж ярьж байна. Тиймээс банкны систем хамгаалах ёстой буруу үйлдэлүүдийг нь бол тасан зогсоох ёстой. Урд хийгдсэн буруу үйлдэлүүдийг одоо засах чиглэлээр. Ялангуяа тийм иргэдээс авсан дэр 1% шимтгэлийг бол буцааж төлөх ямар боломж байна? Нийт одоо хичнээн 190 хэдэн тэрбум өнгөсөн баха. Нэг тийм тоо би үзчихсэн. Тэрийг одоо ус төлөөлөх боломж юу байна? Тэрийг үсэх ёстой гэж үзэж байна. Тэгэхээр одоо бас ингэдэг энэ банкуд зээл олгохгүй бас нэг юм зогсон байдалд байна гэдэг иргэдээс гомд шүүмжлэл ирээд байна л да. Тэгэхээр энэ валютын нөөц хомсдсонтой холбоотой юу? Ер нь гадаа дотоод нөхцөл байдалтай банкуудын чадвах муутсантай холбоотой юу та юу гэж хараад байна? Энэ бол юу гэхлээр зэрэг манай яг хэвээр ерөөсө банкуудын чадамж маань бол бага муу ба шүү дээ Монголын. За тэгээ нэг гол нөлөөлж байгаа юм гэхээр Монголын одоо яг сая одоо ингээд эхний 7 сарын статистикэр бол Монголын одоо инфляц 15.7%. Тийм. 16% гэсэн үг шүү дээ. Тийм. Өөрөөр хэлбэл 16%-аар одоо тэр мөнгө маань өнгөрч дээ гэсэн үг шүү дээ. Аа. Тийм тохиолдолд бол 16% хүүтэй зээл өгөөд банкнд ямар ч ашиггүй шүү дээ. Аа. Тэгэхээр банкны цааталд бол нийгмийн хариуцлага гэж юм байгаа. Хувьцаа компани бол их хэмжээний одоо ерөнхийдөө өөрийн хөрөнгөтэй байж байгаа. Хувьцаа компани бодож ингэж нийгмийн хариуцлага одоо биелүүлж энэ зээлүүд өгөх гэсэн. Өнөөдөр 2-3 хүний одоо өмч учраас тэд нийгмийн хариуцлага гэж юм байна. Зөвхөн өөрийнхөө бизнесийгэд бодож байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр ийм байдалд орсон гэхээр төрийн өөрийнх нь буруутай байна гэж байна. Тэгэхээр одоо засах хэрэгтэй. Инфляц үнийн өсөлт одоо бас хэрэгс хэтэрлээ. Тэгэхээр одоо энэ төсөн үнийн бодлого дээр чинь айгүй гоё өөдрөг төсөөлөл тооцоонууд тавьдсан байгаа шүү дээ. Инфляцийг бол 8% хэтрүүлэх гүгцсэн. Эдийн засгийн өсөлтийг бол 5-6% байлган гэсэн. Гэтэл одоо яг эдийн засгийн өсөлт нь болохоор 1% байна уу юу? А тэгээ дээрэс нь инфляц нь 16% гараад тавьчлаа. Энэ нөхцөлд ер нь төсөн үнийн бодлогоч гэсэн эргэж харах шаардлага гарах уу? Ер нь одоо ингээд орлого ингээд дутаад ирэхээр төсөв дахиад 3 дахь удаага засвар хийх шаардлага гарах уу гэж хараад ах юм. За яг хоо ер нь бол гарахыг үгүйсэхгүй. За. Тэгтээ өнөөдөр Монголын одоо гар үүсэлтэй бүтээгдэхүүн алтны өнөөс харьцангуй сая яг төр хугацаанд буурчлаа. Тэгэхээр алт бол прогноз бол 2023 онд бол нэмэгдэнэ. 2000 доллар болно гэсэн тийм. Алтны үн нэмэгдэх болно. Гэтэл 1700 шүү дээ. За зэсийн үн бас төр зүгрээ. За. Манай уламжлалт бүтээгдэхүүн үн гадаа зах зээл дээр бол өсөх хандлагатай. За өнөөдөр бол юу гэхээр хэмжээ маань багасгаад үн нэмэгдээд тэгээд төсвийн орлого биелээд яваад шүү дээ. Тэгэхээр цаашдаа бол юу гэхээр их зүйлийг бодож хийх шаардлагууд байна. Уг нь бол хэмжээ хэвээр байсан бол ядаж бид нар нөгөө хуримтлалын сандал одоо ингээд хадгалаад дараа нь хэрэгтэй үедээ авч хэрэглэх боломж өгсөн шүү дээ. Давид төрийн сандал бол нийлж байна. Ер нь бол одоо яг уртлын алдааг одоо нэгэнт бид монголчууд бүгд мэдчихэж байгаа тийм алдаа байсан. За алдааг яаж засах вэ гэдэг хит хит асуудал. Хамгийн нэгдүгээрт нь баялагийн менежмент гэдэг юм их сайн хийх хэрэгтэй. Баялагийн сангаал байгуулчмаар байна шүү. Баялагийн сангаа байгуулах ёстой. Баялагийн санд бол баялагийн менежмент гэж одоо ярьж шүү. Өөрөөр хэлбэл баялагийнхаа ашиглалтыг сайжруулах ёстой. Аа. Нүүрсийг өнөөдөр аман дээрээс нь 60 доллар ордолж байна. 70 доллар байна. Бүр 60 болсон уу? 60, 62 даал гэдэг одоо. Яг энэ бүр одоо жишг гэхэл энерги ресурс нь арай илүү үнэтэй годолтаад манай 5 долларын энэ төрх бол аман дээрээс нь хятад орж ирж авдаг. Тэр 62 доллар хөдөлсөн нүүрс маань тэр баян уурын тэр бухтын төврийн үйлдвэрт очихоор 200 доллар болж очдөг. Аа. 3 дахин одоо илүү нэр. Тэр дүнд бол тээвэрлж байгаа, зуучилж байгаа талтлаас нь одоо шимэгчнэр аюул их болсон. Аа. Ийм байж ч одоо бид нэр
тэр баялагын сан мандаа мөнгөтэй болно гэж байхгүй шүү дээ. Ерөнхийдөө энэ асуудал төр чинь нэг томоохон мап байна энтэй тэмцэнэ гэдэл мэдэгдсэн байгаа л да. Тэгэхээр ер нь энэ гурав дахин нугалж одоо ашиг олдог ийм мап байна гэхээр яаж тэмцэх юм? Тэр энэ ч бас хятадын талтай хамтарсан л ийм нэг хувилдаа яваад байна гэж би харагдах шүү. За яг хятадын талтай бол төрийн бодлогын хувьд бол байхгүй байх гэж бодож байгаа. Хамгийн гол нь бол манай одоо айлах юм шиг одоо сая ингээд сонин гэвэл тэр хятад Монголын нүүрсийг тэр хятадын тэр гангийн үлдвэрт нийлүүлдэг нэг том нөхөр. За. Тий. Тэр нөхөр одоо тэр хүмүүс болоод дэлхийн тэр хүмүүсийн жагсаалтанд орчлоо гэдэг. Нэг усны нүүрсний чинь юм аа. Нүүрсний чинь байхгүй. Тэгэл тэр хүн дээр бүгд очиж ингээл цаашаа. Тэгэхээр Монголын баялаг бол юу гэхээр бид баялаг өн хүрээ чадталдахгүй байна. Яс бас энэ ингээл төрийн алдаа таваад. Би бол ингэж хараад ахын уул уурхаан яамнаас л одоо ингээд тухай бүртэн үнийн ингээд тогтоогоод явах эрх нь байгаа л гэж хараад байна. Тэгэхээр уурхаан аман дээр тэр 60 70 доллар гэдэг байгаа тэр нэг хатуу тогтцсон үнийг л тэр одоо дэлхийн зах зээл дээр нүүрсний үн 200 доллар өгөх юм бол ядаж 150 руу ч юм уу 100 руу нэмж болдгүй юм уурхаан аман дээрс нь худалдана гэж тогтооч бол. Сая улсын хурал бид нэг энэ уул уурхаан биржийн тухай хуулийг хүлээж авсан. Одоо ингээд энэ намрын жолгоноор батлна. За тэн дээр бол нөгөө одоо худалдаг одоо аргууд байгаа шүү дээ тийм. Тэр аргуудын дээр swap futures гэдэг одоо зөндөө олон юм байна. Тэднийхээ дагуу одоо ингээд урт хугацаанд одоо хийх юм уу тухайн үеийнх нь ханшаар худалдаг юм уу олон аргуудыг хэрэгжилж байгаа. Заавал яамнаас биш одоо биржийн үнээрэл явчих боломжтой л биш. Биржийн үнээр явчих боломжтой. Яг төрийн хяналт байна. Ямар хүнээр худалдаж яана яаж яана гэж. Аа. Одоо нүүрсийн ингээд уурхаан аман дээрээс нь бод ингээд яг таа ингээд биржийн үнээр ядаж үнийг нь одоо өсгөх юм боломжтой. Нөгөө талаараа бас ингээд баяжуулаад үн өргөд гарах бас боломжтой. Тэгтэл нүүрс баяжуулах хөвөл дээр байгуулах гэж бас л хэдэн жил ингээд сунжаал яваадах юм. Яг энэ манай MCS тэр энержи ресурс гэдэг компани нүүрс тэр үйлдвэр байгуулсан. Тэгэхээр чинь хувийн үйлдвэр шүү дээ. Хувийн үйлдвэр. Одоо манай таван талын энэ төр байгуулах хэрэгтэй шүү дээ. Тэр үгэн. Тэр хуримтлаар бол байгуулах хэрэгтэй. Нөхцөлөөр хэрэгж чадахгүй одоо ингээ яваад байдаг. Тэгсэн мөрөдлөө одоо үгүй тэр Кятын тэр угаасан үрсийг бол Кятын тэнцэн бомбтаар 400 доллар авчилж авчихсан шүү дээ. Тэгэхээр ягаад одоо энэ угаад 400-аа гэхдээ 300-аар худалдаж болохгүй гэж. Тийм. Манай одоо энэ байгальд байж байгаа энэ коксч нүрчин бол асар сайн юм дэр дэлхийн түвшингээс өндөр тийм чанартай нүрс байгаа шүү дээ. Тэгэхээр одоо ингээд төсвийн орлогчдод ингээд уурхаан ам дээр хүнээр л одоо 70 долллараар тооцогдож л орж иж байгаа. Тэгэхээр үлдсэн тэр 200 долларын бас хэч нэ 130 40 одоо долларын 1 тонноос шүү дээ тий. Зөрүү бол тэгэл тэр гадагшаа л урсаж байна. Тэгэл одоо зөрүү нь бол юу гэхээр альтаа. Гадагшаа юу манай банкны гарт орж байна. Нэг хэсэг нь бол хятадын дээр одоо нөгөө change үүдэд гарт ороод нэг хэсэг нь бол манай одоо тэр тээвэр 100 чинь болсон 100 чилж байгаа болсон. Тийм л байдлаар л одоо ингээд харамсалтай байгаа байхгүй. Тавар эдийн засгийн хүн ерэн зүгээр яг энэ одоо нүүрсний энэ одоо сүлжээн дээр хэсэхэд хэр хэмжээний мөнгө одоо манай төсөвт орж ирэх одоо тэр орлого алдагдчих гэж харж байна. Яг нүүрс үш ер нь бол ашигт мултгүйлийн энэ далд эдийн засгаас. Монгол улсын эдийн засгата тэнцэх хэмжээний далд эдийн засгийн хэмжээ байна гэдэг ерөнхий сайд хэлсэн шүү дээ. Тэр Монголын одоо хамгийн том мэдээлэлтэй хүн шүү дээ ерөнхий сайд чинь. Тэгэхээр тэр хүн тэгж хэлнэ гэдэг чинь бол тооцоо судалгаагүй хэлэхгүй шүү дээ. Эдийн засгийн тэр учраас Монгол улсын эдийн тэгээ Монгол улсын эдийн засаг өнөөдөр нэг 13 орчим тэрбум доллар. За Америк доллар бол 42 3 их найт төгрөг байхгүй. Тим хэмжээний далд эдийн засаг Монголд байна гэсэн. Ааха. Тэгэхээр 43 их найт төгрөг зөвхөн энэ одоо уул уурхайн бүтээгдэхүүний сүлжээнээс л одоо ингэдэг уул уурхай байх тийм төсөвт орж ирэхгүй алга болчиход байна гэсэн үг. Яг ерөнхий сайдын нүгэнд бол тийм Монголын эдийн засгийн тэнцвэр хэмжээний одоо тийм далд эдийн засаг тийм сүлжээ лоори юм байна гэдгийг хэлсэн шүү дээ. За би бол утгатай бол юу гэхээр 42 их найт төгрөг хэрвээ Монголд хэрэг ороод ирэх юм бол бидний өнөөдрийн цалин хангамж амьдрал бол нэг дахин нэмэгдчих боломжтой. Тийм шүү дээ. Тэ? Сая 500 мянган төгрөгийн цалинтай хүн бол 3 сая төгрөг. 500 мянган төгрөгийн тэтгэвртэй хүн бол 1 сая төгрөг авах боломж байгаа. Тэгэхээр энэ далд эдийн засаг гэдэг юм байг одоо Монголд одоо тэр баялагийн менежментийн 1-р санхийг хэвээр 2-р тийм далд эдийн засгийг ил болох хэрэгтэй. Сүйдэрт байж байгаа энийг наранд гарах хэрэгтэй. Тэгээ энэ чиглэлээр бол бид нар бол яг хөө миний хувьд бол бас хууль санаачлаад хилцүүлгийн төр гээд ажиллаж байна л да. Тэгэхээр Монгол улс чотонгод 3 сая хүнтэй тэгээд дэлхийд байхгүй хамгийн олон төрлийн баялагтай улс гэж ингэж хөгжиж чадахгүй ядуу хэвээр байгаад байгаа шалтгаан нь ерөөсөд энэ далд эдийн засгтэй л холбоотой байна гэж хараад байна. Тэгээд энэ далд эдийн засгтэй тэнцэх талаар төр санаачлал гаргахгүй л байна гэж хараад байна. Тэгэхээр ийм байгаа. Би түрүү ярьсан шүү дээ. Монгол улс хөгжихийн тулд яах вэ гэхээр нэгдүгээр энэ баялагын менежментээ сайн хийх хэрэгтэй.
дэлхийн зах зээлийн үнээр хөрөнгө судалдаг хэвээр боловсруулах үйлдвэрүүдийг байгуулсан хэвээр. Одоо төмрийн өдрийг байна шүү дээ. Төмрийн өдрийг 100 доллар хөдөлтөд 10 мотороо 1000 доллар бодлооч яадаг юм гэж байд юм. Байхгүй шүү дээ. Уул манахч одоо ингээд арматурын үйлдвэрүүд бол нь байгуулах гээл ингээд зээл өгсөн л гэж бодоод байгаа шүү. Тэгээ нөгөө үйлдвэрүүдэд буцаага зогсоосон юм яац. Зээл нэг юунд Эрдэнтений тэр мэрэнгийн нэг компанид зээл өгсөн юм байлээ. Тэр нь болоо одоо ажилд ороогүй. Тэр бас 10 гэдэн сая доллар хэрэгтэй. Тэгжээж үйлдвэр ажилд орвол яг энэ холбогдох газрууд нь бол тэнд дээр ажиллаж байгаа хэрэгтэй. Хөгжлийн банк, хиний яамдууд нь ажиллаж байгаа. Түр ядаж энэ дээр нь дэмжлэг үзүүлээд дөрвтөхөн бас нэг хүч нэмээд нэг гангийн үйлдвэртэй болчих юм бол өөртөө арматура хийх. Дэмжлэг үзүүлэх байтхан эсрэг ажилласан байвал яг уу. Тухайлбал архны төмөрлөг үйлдвэр. Хаягт төмөрүүдийг цуглуулж аваад арматур хийдэг байсан. Багхгүй нэ. Тэ. Ийм л болцсон багхгүй төрийн буруутай үйл ажиллагаа. Тэгээд одоо яг сая өөртөө шиг ярьж байсан та нэгдүгээр баялагын менежмент гэдэг төр мөнгөтэй болох хэрэгтэй. Төрийн одоо тэр баялагын сандаа мөнгөтэй болох хэрэгтэй. Тэгжээж одоо улс орны хөгжил гол гол юмуд хөрөнгө оруулна. Асуух үйлдвэрлэлийг амьдралыг дэшин татна. Ер нь бол бид арчил одоо мундаг арчилсан орсон гэдэг. Арчил югаар баталгааж дөгөр эдийн засгаар баталгааж гэсэн. Тэгэхээр Монголын арчил бол баталгааж байгаа. Бүх зүйл эдийн засгаар баталгааж. Одоо сая одоо тэр Катар гээд улс эсн цөл дотор ногоо хот байгуулж байна шүү дээ. Тий. Тэ мэ? Тэр Сингапур, тэр Австрал бол 70 донд хот байгуулж байна. Энэ төр нь мөнгөтэй. Манайхан болохоор төр одоо мөнгөгүй байх хэвээр төр дөмж байх хэвээр. Төр одоо ерөөсөө энэ юм хянхаа байл. Бүгдийн хувийн гэвчлэг юм. Тийм дэлхийд таанч байхгүй. Хичээл орлоо үзэгсэлэн худалдаа. Оргил сүлжээ дэлгүүрт эхэллээ. Цистон нь бүр давсагны үрүүлслийг дарж өвдөлт намдаа. Бүрө бүнжитэл бүтсэл цистон. Кино. Кубаночка ачва. Кубаночка. Уламжлалт Орс технологи. Сансар сүлжээ дэлгүүр. Бидний төрөвсөн замнал Vitafit Group 25 жил Эрүүл Монгол хамт та. Samsung, Huawei, iPhone бүх төрлийн утаснд байна шүү дээ. Би сайн бодож үзлээ. Өдөрт 2800 төгрөг төлөөд шинэ утастай болох юм байна. Зөв үү? Гэхдээ ч бүх газраас хямдхан дээр нь хүн баг байгаа ч дээ. Бүх төрлийн гар утсыг зөвхөн PC Mall-оос урьдчилгаа төгтөргийн зээлээр. Одоо үед бүх төрлийн гар утсыг PC Mall-оос авдаг. PC Mall 5555 35 35. Бэкон байглаа сэтвэлэн зүүх доторх халуун агаарыг жигд хуваарлаж хоол бүрийг төгс болгоно. Аэро перфект халуун агаарын жигд хуваарлалт таны зоог төгс бэлтгэгдэн. Зээл 95% дотор шийдэгдэн тийм ээ. Гэхдээ тэгээд ч бүх газраас хямдхан. Дээрээс нь хүн даг байгаа ч дээ. Амьд. Бүх төрлийн гар утсыг зөвхөн PC Mall-оос урьдчилгаа төгтөргийн зээлээр. Одоо үед бүх төрлийн гар утсыг PC Mall-оос авдаг. PC Mall 5555 35 35. Бэкон байглаа сэтвэлэн зүүх доторх халуун агаарыг жигд хуваарлаж хоол бүрийг төгс болгоно. Аэро перфект халуун агарын жигд хуваарлалт таны зоог төгс бэлтгэгдэн.
Samsung, Huawei, iPhone. Бүх төрлийн утсанд байна шүү дээ. Би сайн бодож үзлээ. Өдөрт 2800 төгрөг төлөө шинэ утастай болох юм байна. Зөв үү? Гэтэж бүх газраас хямдхан дээр нь хүн баг байгаа ч дээ. Бүх төрлийн гар утсыг зөвхөн PC Mall-оос урьдчилгаа тэгт хөргийн зээлээр. Одоо үед бүх төрлийн гар утсыг PC Mall-оос татварцсан. PC Mall 5555 3535. Бидний төрөвсөн зам нал Vitafit Group 25 жил Эрүүл Монгол хамт та. Сансар сүлжээ дэлгүүр. Авда Кубаночка аваад гэж. Таныг ахав уу? Намайг ахав уу? Хүрэвэ. Кубаночка. Уламжлалт Орс технологи. Цистон нь бүр давсагны үрөвслийг дарж өвдөлт намдаа. Бөөрө бүнжитэл бөөцөл. Цистон. Хичээл орлоо үзэгсэлэн худалдаа оргил сүлжээ дэлгүүрт эхэллээ. Тэгээд би ажлын министр болох төсөөд ажиллаж байсан тийм. Тэнд бол Монгол улс үйлдвэрлэгч байсан шүү дээ. Арьсаа бол сургууль, ноосоо бол сургууль, баялаг хийчихдэг. Одоо бол сургуульчдаг. 30 жилийн өмнө ноёлын саасаа хийчихдэг. Шүдэн цай хийчихдэг. Аяраа хийчихдэг байсан тийм ба. Шаазын үйлдвэрлэгэд байсан шүү дээ. Харамсалтай нь өнөөдөр бид одоо тэр 30 жил хүрсэн төвшингээс ухарсан. Энэ бол юу гэхээр зэрэг бүгдийн хувьчил, бүгдийн нураа тэр социализмэд байгуулсан юм юу ч хэрэггүй шинээр үх юм. Хийнэ гэж л одоо бид тэнийг бодлого гаргаж ажилласны л одоо гай өнөдөр гарч ирэл д. Тийм ээ. Энийг төр бас нэг кяналтанд авах хэрэгтэй. Ягаад гэвэл баялагч нь бол арт түүний мэдлэлд байдаг байдаг шүү дээ. Лиценз гэдэг нь цаасаар л хүмүүс нэг гэрүүлийнхээ хэрэгцээг одоо $60 авна дараас одчаа нэг гэрүүлд бол тэр ийм мөнгө баг. Тийм. А гэтэл цаана тэр баялагийн эзэд бол ядарч яа хохирч яа гэдэг хүмүүс ерөөс ойлгохгүй. Тэгэхээр энийг одоо болж харж хийх юм шаардлага бол нэгдүгээр биш. Хоёрдугаартны талд эдийн засаг. За дэлхийн талд эдийн засаг болс гэж байна. Байхгүй бол тэ. Өнөөдөр хамгийн бага талд эдийн засагта улс гэвэл Америк 8.8%, нийт эдийн засгийн 8.8% байна. За тэгээ Япон 11.3%. За тэгээд манай энэ хойд хөрч, урд хөрчөд 16%, хойд хөрчөд 40 гэдэн хувь байна. Тэгэхээр талд эдийн засагта яаж тэмцэн, тэрийг яаж идэвхтэй тэмцэн, тэр хэмжээр улс орны хөгжил тааш одоо төрсөн. Далд эдийн засаг их байгаад байвал тэр авилгал гэдэг юм чинь одоо бий болдук. Далд эдийн засаг их байгаад байвал тэр мөнгө угаалт гэдэг юм чинь одоо байгаад байдаг. Тийм учраас энэ далд эдийн засгийг ил болох чиглэлд бас тодорхой зүйлүүд хийгдчихвэн. Улан хүчтэй сайн болох юм шаардлага өгсөн. Таны харуул тэдэд яаж тэмцэх вэ? Яг нь ерөнхийдөө бол мэдэгдсэн ч гэсэн яг одоо ингээд тэмцэх юу нь одоо арай эхлэг байна гэж хараад байна л даа алхам нь. За яг нь ер нь олоо зүгээр тодорхой хууль эрх бодлогын хувьд бол хийгдээд явж байгаа юмнууд бол байна. За. Энэ талд эдийн засгийн тэмцэх нэг юм хэлэх юм татврын хуулийн шинжил яхалж одоо татврын хууль батлуулсан. Аа. Тэнд бол нэг хийгдсэн дэвшил бол юу гэвэл Монголын нийт татвар төлөгчдийн 94% нь нэг хувийн татвар төлөгч. Аа. Тэгээд хүмүүс ойлгодог юм л да. За. Одоо олж байгаа ашгаасаа шүү дээ, орлогоосоо биш. Ашгаасаа 1% нь татвар төлөх ёстой. 96%. Одоо ерөөгөл 100 ажихуй нэгжийн 94 нь бол 1% нь татвар төлдөг гэж. Үлдэж байгаа 6% нэг 10%, 20%, 25% төлдөг. За тэр нь их цөөхөн. Одоо яг хэвтэ сая нэг топ 100 гэж чадварлаж шүү дээ. За тэр хэдл бол гол татвар төлөгч нь тэднэр. За тэгээ бусд нь бол жижиг гэнэ. Тэгэхээр энэ далд эдийн засгийг одоо илрүүлэх гээл уг нь анх одоо нүүтийн татварыг оруулж ирсэн гэж хараад байдаг. Гэтэл одоо энэ нүүтийн татвар чинь бас л нэг одоо ингээд татвараас болтох нэг нөхцөвийг үүсгэдэг шүү дээ. Энэ нүүтийн одоо 10%-аас ингээд дөнгөж 2%-ийг буцааж олгоод ах юм аа. Ядаж ингээд буцааж олгох энэ хувийн нэмээд шилбэл 5%-аар буцааж олоход тэгээд тэр одоо нүүт хамрагдах одоо аж ахуй нэгжүүдийг одоо өшөө ингээ олон болох юм боломж байгаа штэ гэж хараад байна. Бодлогын хувьд бол хэрэгжүүлэх хэрэгтэй. Би түрүү хэллээ штэ. Далд эдийн засгийг бий болгох юу одоо багсах гол арга бол татврын хувь хэмжээг багсах. Тий. Тэр утгаараа бол нүүтийн хэмжээг бол одоо бас бууруулж байна. Харамсалтай нь өнөөдөр Монголын төвд хуримтлал. Нүүт бол Монголын хамгийн том татвар болсон байгаа хөөх. Тий. Усын төвчөд орж байгаа 30-40 тэрбум болсон. Бараг одоо 30-40% нь бол одоо нүүтийн орлого болсон. Тийм учраас энэ тодорхой үе шаттайгаар бусад одоо заяд бид нэр яриад байгаа дээр баялагийн менежментээ сайн хийгээд татвар бас татвар аж ахуй нэгжийн орлого алуун татвар болно. Тэр нөөц ашигласны татвар эдрийг бол маш сайн аваад нүүтийн хэмжээ тодорхой үе шаттайгаар бууруулад. А буцаалтын биш зүгээр ер нь хэмжээг нь бууруулж 10 биш 5%-аар нүүтийн татвар авах. Хэмжээг нь бууруулах нь тэр буцаалтын бол өсгөх. Энэ бол ингээд бодлогын хэмжээнд одоо нөгөө
эдийн засгийн хэд нэг хүн монголчууд хэлний хүнжлэгээ хүлээж ий гэж. Одоо хүнжлэж ийхтэй урт хүнжлтэй болж аваад одоо өнөөдөр тэр нөхцөлүүдийн бүрдүүлж аваад энэ татврыг аль болохоор багасгах тал руу нь одоо явах хэрэгтэй. Ингэжээд энэ талд эдийн засг гэдэг юм бол одоо бууруулах хэрэгтэй. Татврын байгууллагын дарга байсан хүн бол татврыг бууруулах хэрэгтэй гэж ярих шавг нь нэмэх ёстой гэж ярьдаг. Тэгэхээр та бас эсэргээр нь ялж байгааг утгад ер нь өөр нөөц боломжууд байгааг л харсан юм байна гэж байна. Ер нь бол дэлхийн одоо өнөөдөр эдийн засгийн ерөнхий одоо зарчим дээр шүү дээ. Татврын хэмжээ хувийн багасгахдаг бол нэмэгддэг. Аа. Тэр одоо дэлхийн жишээ нэмэгддэг тийм. Төлөлд нь нэмэгддэг. Далд эдийн засаг нь багасдаг. Авилгал буурдаг. Мөнгө угаалт буурдаг. Мөнгө угаалт, авилгал, далд эдийн засаг гурвч яг нэг зоосны гурван тал байхгүй. Аа. Далд эдийн засаг бий болгосон одоо мөнгийг угаадаг. Өөрөглөл банкнд одоо мөнгө угаалт гэдэг чинь нөгөө хууль бусаар олсон мөнгийг хууль ёсны юм шиг эргэлтэнд оруулахыг мөнгө угаалт гэж байгаа шүү дээ. Тийм. За далд эдийн засгаар бий болсон мөнгийг мөнгө угаагаад алуу ёсны шиг болгоод за тэгээд энэ далд эдийн засгаас бий болсон мөнгөөр авилгал өгдөг. Дэлхийн хэмжээнд гарсан судалгаа биш шүү дээ. Хүн татвар төлснө дараах мөнгнөөс хүн авилгал өгдөг. Харц үгүй баг. За. Далд эдийн засгаас өөрөөр хэлбэл татвар төлөөгүй сул орж ирж байгаа мөнгнөөс авилгал их хэмжээгээр өгдөг. Ийм судалгаа байт юм байна. Тийм учраас бол юу гэхлээр зэрэг энэ төрийн хууль хяналтын одоо энэ системэд хуулиудыг маш их сайн боловсруулах болох. Энэ чиглэлд ажиллаж байгаа л да. Энэ далд эдийн засгад одоо эргэлж байгаа мөнгө бол юу гэхээр бидний нуруундаар татвар болж одоо ирээд байна. Ирээд байдаг. Монголд одоо далд эдийн засаг хаана байна гэдэг хэрэг энэ уул уурхай одоо чиглэлсэн энэ бизнесдэр бол байна. Тэ мэ? Ялангуяа энэ жижиг алтны үйлдвэрүүд энэ төр бол ата татвар маш их багтвалж шээ. Одоо өнгөрсөн 19 онд байгаль орчны сүйтгч үлч. Сүйтгч байна. 19 онд одоо Монгол улс чинь 23.9 тий 9 тонн алт нэг хаас нэрийн хань хилмил хаагдаад бариад янз бүр олсонтой холбоотой л да 20 онд. А маш их хэмжээний алт одоо олборлдог. 35 тонн гэж одоо яриа байна л да. Тэгэхээр Монгол банк тушааж ийн үгүй юм чи. 20 тонн хасын тушааж шээ. Хагас нь хаашаах вэ? Гэтэл нүсээ гараад чинь одоо энэ урд одоо нэг мэдээллийн хэрэгсэлтэй байна лээ тэ. Аа. Тэнд бол нэг бас авилгал өгдөг нөхрийг шалгасан чинь их хэмжээний алт гарсан. Энэ их үсэр нь хаанаас олсон гэхээр бас нодор тодорхой гэсэн Монголоос их үсэртэй гэж ингэж гарсан байт. Тийм тийм нэг хятадын нэг одоо албан тушаалтан зоринд их хэмжээний алт нууцсан гэсэн. Тэр алт нь тэгэхээр Монголын алт болж таа. Тодорхой хэмжээний 50% нь бол Монголоос гарал үүсэлтэй гэж. Өөх. Хилээр алт гаргахыг хориглоод зөвхөн Монгол банкнд тушаахдаа ийм чиглэл ингээд зохицуулт хийгээд исэн чинь нууцаар гараал исэн юм байна шүү дээ. Гарчлаа. Гарчлаа. Тэгэхээр зэрэг ерөөс нь ингээд гайлах юм чи сол бутах гээд байна уу? Үгүй яа, гайл болвол одоо тэр алт гэдэг юм чинь ийм жижиг гин тэ. Тэр хүн анаач хийгээд аваа гарчих боломжтой. Тэгээ энэ ч одоо ингээд илрүүлэх тийм одоо төхөөрөмжийн одоо ингээд сайжруулалаа гал гэж ойлгоод байна. Илрүүлэх юм яг хүн бие даваа гарахт болвол одоо тэрийг бол илрүүлчихнэ. Тэр баг маань хаалга баалгаар оруулаад илрүүлнэ шүү дээ. Энийг ачаан дунд нуудаг. Ян зүрийн аргууд байна шүү дээ, тийм ээ. Маш том ачаа одоо ингээд ачтнууд бол нүүрсэн дунд тодорхой хэмжээний нэг хоёр гэл алт хийж бол тэрийг хүн одоо илрүүлэх тохиолдол нь одоо хондоо бол байхгүй байна шүү дээ. Аа. Тийм учраас Монгол улс одоо энэ өөрөөр хэлбэл төхөр бол бас сул хүчгүй байна. Хүчтэй болох хэрэгтэй. Манай энэ зарим улсууд төхөр хүчгүй байх хэвээр, төхөр гэр нь одоо өмчгүй байх хэвээр, төр одоо ер нь төрийн одоо юм дандаа алдагдталтай ажиллаж байна. Ягаад алдагдталтай ажиллаж байна гэхээр зэрэг сонирхол өгөх улсууд л одоо тийм очиж ажилладаг шүү дээ. Ашиг сонирхлын зөрчилтэй. Ер нь тэгэл яаж одоо мэдлэг чадвар муу та, карманда юм хийх үл гэдэг. Мэдлэг чадвар муу та, туршлага муу та. За тэгээд ярээс хувийн сонирхолтой. Тэгээд магадгүй зарим улс төрчдийн лоббигаар очиж тавьдаг ч одоо үүсэхгүй шүү дээ. Тэгээд одоо ингээд төрийн албаны төрийн нэр хүнд ингээд унтсан. Тэг чи одоо ер нь тэгээд ер нь одоо юу гэдэг лээ? Цүнх баригчд л очиод л тэгээд тодорхой хэмжээгээр эзэддээ үйлчлээд байгаа юм шүү. Цүнх баригчд бол байна. Цүнх баригчд бол харамсалтай нь бол байна. Тийм учраас бол юу гэхээр ерөөсөө энэ томилгоо энэ бүх юм бол ил тод болох хэрэгтэй. Чи бол мэднэ одоо энэ Скандинавын туршлага гэдэг байж шүү дээ. Одоо тэр нэг Норвег, Швед. Тийм ээ. Дани гэдэг. Одоо Дани гэдэг тагтал одоо авилгалын индексээр 80 100 оноос 83 оноо аваад дэлхийд тэргүүлж байгаа. Швед бол юу? Финланд бол дэлхийн хамгийн аз жаргалтай хүмүүс, хамгийн өндөр татвартай хүмүүс, хамгийн аз жаргалтай хүмүүс тэнд амьдарч байна. Тэр Норвегийн хөгжлийн одоо тэтгэврийн сан гэдэг нэг их 80 дараа одоо доллар цугларсан байж байгаа. Тэг энэ бол юу гэхээр бол энэ Монгол улсын онцлог тохирсон
хөгжлийн загвараа бид нэр гаргачих хэвээр. Тэгээ энийг бол маш их ярьдаг л да. Тэгээд одоо ажил хэрэг болохгүй л байна л да. Тэгээд. Таны үнсэн мэрэгчл тань би бол эдийн засгч гэж хараад байгаа. Тийм эдийн засгч мэрэгчл да. Инженер эдийн засгч мэрэгчл да. Тэгэхээр та ер нь урд нь одоо дан төрд ажиллаж ирсэн үү? Эсвэл хуваараа бас бизнес хийж ирсэн үү? Гэхдээ яг бид нэр яг надыг тэр яг орчин зах зээлийн нийгэмд шилжиж явах тэр үед бол бас гадны сургуулийн уусан тодорхой улс бэлтгэж явуулсан. Тэгээд зах зээлийн нийгэм шилжиж яад. Тэгээд яг тэр хооронд бол ажиллуул болсон л да. Бүгдлээ одоо монголчууд бүгд ажиллагаа боллоо шүү дээ. Нэрээ донд тий. Тэгээд яг овийн бизнес гээд. Тэгээд аль чиглэлээр бизнес хийсэн? Тэг яг нэг одоо худалдаа гэх юм уу да. Худалдааны шиг л. Тэгээд дараа нь гайдын ерөнхий газрын дэд даргаар 4 жил ажиллаад даргаар 4 жил ажилласан, 8 жил гайд ажилласан. Тэгээд 2 жил хэвтэ ажилгүй байж байгаа. Тэгэх уугийнхаа юм хүмүүс хийгээд байж байгаа. Дараа нь татварын ерөнхий газрын даргаар 2 жил ажилласан. Тэгээд дараа нь ардсан намараад надад ажиллаж чөлөөсөн. Тэгээд 16 онд би хөлөг гишүүн болсон. Өрсөлдөө дархан уулын аймагт. 20 он дахиад төрөг дээрээ дэвшээд дахиад зонгогдсон. Гэр бүлийн бизнес гэж байгаа юу? Тэгэхээр одоо тэр худалдааны чиглэлийн бизнес чи одоо бол энэ чиглэлээр үргэлжлүүлж байгаа юу? Арай өөр бизнес байгаа юу? Танай гэр бүлийн үнс. Өөр нэг бизнес бол байхгүй л дээ. Зүгээр худалдааныхаа чиглэлийн яваа. Бизнес гэдэг. Тэрийг их мууж хаагаад байх юм байхгүй л дээ. Тесветролиум гэдэг компани байна. Өө. Тий. Тэр компани. Та гэж та чинь шалтгааны компани биш. Шалтгааны худалдаа шүү дээ. Ааха. Тэгээд хэс чинь нэрээ таних. Тэгээд тэр бол л шүү дээ. Би социализм гэдэг хөнгөн үйлдвэрийн яамд ажиллаж байсан. За энэ хөмч хөвчлөөр энэ хөнгөн үйлдвэрийн системийн нэг үйлдвэрийг би авбал авах байсан. Гэтэл би авч чадаагүй. Яагаад тэгэхээр аваагүй. Ашиг сонирхлын зөрчил үүснэ. Гүүгүүгүү юу ашиг сонирхлын зөрчил байх юм бэ? Юу гэхээр зэрэг миний толгойд багтаагүй байхгүй. Тэр 1000 хүн ч одоо над руу хараа сууж байгаа ш. Над бол санал тавьсан. Манай захирдаар яриач гэсэн санал тавьсан олсод 2-3 компани баг. Тэгэхээр тэрийг авч явах юм бол би одоо миний толгойд багтахгүй байсан баг. Тэгээд би тэрийг одоо нэгдүгээр захирал нь болоогүй овчиж аваагүй. Энэ төсөлтөрөдмөг бол би ястаа ноёл цагаас нэхэлж байгуулсан. Өнөөдөр Монгол улсын шинэлэг татвар төлөгч би тэрүүгээр аваа харахдаг. Улсын орныгаа хөгжилд хувь нэмэр оруулж байгаа. Би одоо өнөөдөр тэнд оролцохгүй л дээ. Одоо манай одоо хөгжсөн эзэмшдэг хүмүүс тэрүүгээ ажиллалал явж байгаа. Оросоос оруулж ирч байгаа юм байна. Оросоос оруулж. Тэгээд одоо энэ бензин үнэ нэмээд байгаа нь дэлхийн зах зээл хэсгээс илүүтэй ингээл манай импортлогчид өөрсдөө дураараа үнэ нэмээд байгаа гэж харагдаж байна. Тийм байхгүй шүү дээ. Одоо буруу ойлголт явж байгаа байхгүй. Тэгээд үнэ нэмждэг эргээ бууруулж өгөхгүй гэж зогсчихдээ шүү дээ. Тийм аюугүй их нарийн учиртай байхгүй. За. Дэлхийн зах зээл үнээр авдаг. За. Дэлхийн зах зээл үнээр Сингапурын зар. Одоо 8 сард ингээ буурчлаа. Одоо дизелийн төлөвлөгөө нь буулгах гэдэг нь шүү дээ. Тэгээ одоо ингээ тэн буун гутал маргааш энд бууж яхах юм шиг Сингапурт буусна биржи үнэ нь Монголд өнөөдөр шууд үйлчлэх юм шиг хүмүүс ойлгоод байдаг байна. Сарын өмнө Оросын компаниас тохирдог байхгүй. За. Одоо өөрөөр хэлбэл 7 сарын бензин авч одоо явж байгаа. 7 сар 8 сарын гэн эхлээд явж байгаа. Тэгээ дизель төлөвшний үнэ шүү дээ 300 төгрөөр буулгана гэж яриад байгаа шүү дээ. Тий. Хэрин буулгах юм байна те. А бүр буулгах нөхцөл бол бүрдсэн гэж үзэж байгаа. Энэ юу юм байлаа? Би сая өнөөдөр их төвшин сайдын юунаас мэдээлэл сонсоход бол 200 орчим доллараар 8 сард бууж ирж байгаа юм байлаа. Тэг 8 сарын бензин ч одоо орж ирж байна шүү дээ. Аха. Тий. Тийм учраас бол тодорхой юм нэг сарын одоо үн мөн тэнд байж байгаа үн боролт бол Монгол үйлчлэх нэг сарын цаава. Аха. Одоо тодорхой хэмжээнд бол уурцсан байгаа. Тэгээд амын сард бол энэ. Гэхдээ одоо дахиад өсөж чинь шүү дээ. Би одоо энэ бензин импортлогчдыг бол жоохон монопол байдлаар өгсөн хувилдаж үнэ нэмдэг гэж харддаг. Хаа, тийм юусоо байх. Тэгж хаад одоо төрөөс татаас авчдаг. Төрөөс нэгч төврэгнэ татаас авдаг. Өөтэй сая чинь одоо нөгөө үн докторжуулах гэдэг нөгөө мах бензин гурил дээр чинь нэг баахан дэмжлэг аваагүй юм. Үн докторжуулах дараа ямар ч юм байх. Одоо сая тэр дизелийн төлшөгийг одоо энэ нөгөө газар тариалангийн компаниуд өгт нэг 10,000 тонн дизелийн төршийг үнийн төрөөс 600 төгрөгийн хямдруулж өгнө гэсэн нэг тийм шийдэл гарсан байлаа. Тэр чинь бол тэр өөрөөр хэлбэл алдагдлын нөхч өгч байгаа байхгүй юу? Төвсөөс тэр хувийн компаниуд ч алдагдлын үнээр хөдөөж хад нийлүүлэхгүй шүү дээ. Үхсэж хувилдах юм ерөөсөө харин өрсөлдөөн их явдаг. Үхсэж хувилдах юм ерөөсөө манайхан тийм буруу ойлголт байдаг. Өнөөдөр Монгол бас хамгийн хямд янзэл хэрглэж байна шүү дээ. 2390 төгрөг байна шүү дээ. Литр тутам 100 төгрөг. Хамгийн хямд бензин ч гэж үгүй хаа. Айх байх. Тэр холбоорлогч, холбоорлогч одоо Орсын холбооны улс мөсөн дүү манахаас илүү л өнтэй лээ. Москва интернет одоо тэр хүний дэнд нүцгэн. Аа.
Бензин импортлогчдод бол банкнаас дутууг бол ашигтай байдаг гэж хараад байгаа шүү дээ. Одоо тэр юу гэдэг нь бензиний импортлогч нар юу гэхлээр татвар айлдаад болчихдг эхлээд. За. Тэгээ зарж байгаа юм тодорхой. Тэр ашиг машиг нуудаг байдаг юм ерөөсөө байхгүй шүү дээ. Гэтэ боломж ашигтай ажилтдаг үү? Үгүй юу болоо ч одоо 92 бензин дээр 100 төгрөгийн алдагдaltaа байж байгаа шүү дээ. Нөгөө гээд нөхөд авчдаг юм шүү. Хаа байгаа юм даа. Тэг баримт гарч ирлээ байхгүй шүү дээ. Би тэгж л ойлгоод явдаг шүү дээ. Тэгэхээр бензиний компаниудад ингээд алдагдлыг чинь бид нар өгчөө, татаасаар өгчөө, та нар битийн бензиний нэмээч барьж байгаа чигээр л засгийн газартаа хэлцэрэг юм шүү байхгүй. Тийм үү? Тий, би одоо нэг компанийн гишүүнээр ажиллаж байна. За. Бас төсөв баталдаг нэг гишүүний хувьд ингээд бол тэр бензиний компаниуд өгсөн нэг ч төгрөг байхгүй. Одоо энэ импортлогч чинь бас ингээд хурамч бензин хийгээд ахтаандаа хүрхгүй байх хүмүүсийн машиныг эвдээд байх гэсэн гомдол шүмжил байсан. Танах ямар шухан гарсан бэ шалгалтаар? Яг хөө тэр манай гол тэр Орос нефть гэдэг компаниас л авдаг эддэг бас юм байхгүй. Зөвхөн ер нь бол одоо надад байж байгаа мэдээлэлээр бол юу гэхээр нөгөө тодорхой хэмжээний бензин чинь нефть бүтээгдэхүүн чинь их татвартай шүү дээ. Гайлын татвар, нефть сурдгийн татвар, замын сангийн татвар. Тэгээд дээрэс нь одоо зөндөө олон татварууд байна. Онцгой татвар энэ. Тэгэхээр тодорхой хүмүүс бол тодорхой би одоо бүр гээд бүтээгдэхүүн. Керосин тэр нафт энэ чинь татваргүй орж ирэхээр бүгдийг хойлол. Тэгээд тэр хойлоод ингээд зархаар болвол нөгөө татвар төлөөгөө очихаас хямд байдаг. Тэр хэмжээгээр хуурамч бензин. Тэгээд тэр хэмжээгээр бол нөгөө өртгөн одоо хямд очихаас тэр хэмжээгээр хямд зардаг. Тэгээ манайхан гурамч гэдэг. Ямар ч байсан тэ шанарын шаардлагагүй санхгүй юм байлээ тийм. Тэр одоо татвар тогтоосон гэдэг ааш шүү дээ тийм. Сая сүүл тогтоосон л да манай зарим их хурлын гэсэн. Тэр одоо гурамч бензин гарах магадлал бол багассан. Одоо бол дээрээсээ тийм байхгүй болсон. Юу гэхдээ тэр энэ бензинүүдийн чинь татваруудын үеийн тэгэлцсэн шүү дээ. Тийм. Одоо бол тийм өсөх нөхцөл бол одоо өсөхгүй. Тэгэхээр ээлжлэс чуулган одоо хуралдах болсон гол шалтгаан нь бол энэ үндсэн хуулийн цэцгийн одоо давхар дээлтэй холбоотой тогтооллыг одоо яаж хууль эрх зүйн орчинд нь зохицуулах вэ гэдэг л юм зорилгоор цугласан гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгээд одоо энэ давхар дээлийг одоо ингээд квотыг ингээд байхгүй болгочихлоо. Цэцгийн шийдвэртэй бол одоо улсын хурл заргалдах эрхгүй гэдэг байгаа. Тэгэхээр одоо засгийн газрын тухай хуулиа өөрчлөх үү, яах вэ? Эсвэл одоо үндсэн хуулиа өөрчлөхөөс аргагүй гэдэг ийм асуудал бас яригдаж байна тийм. Яг тэ ер нь бол яг ЦС ягаад ийм шийдвэр гаргах болов аа гэхээр манай хуулинд бол тодорхой тийм хийдэгдэл байгаа л ахгүй. За. Тэр чинь 9 гон гар үсгээ зураад одоо эцсийн шийдвэр байна гэдэг чинь болгоцсон байгаа шүү дээ. Тэгэхээр тэр 9 хуульч бол бас би Монголын бас нэлээд хамгийн сайн хуульчд байдг болов уу гэж боддیں۔ За. Тэгэхээр зэрэг тийм шийдвэр гаргана гэдэг бол юу гэхээр зэрэг бас хийдэгдэл бол байна. Хуулинд гэж нэгдүгээр ойлгож. Хоёрдугаар бол тэр үндсэн хуулийн цэц бол үндсэн хуулийн зөвөр оруулсан өөрчлөлтийг бол одоо яг ингээд бодохоор хууль эрх зүйн Монгол үйлчилж байгаа хууль өрөөнийхээр яг бас ингээд шууд хүчингөө болгочих тийм боломж бол тэдэнд бол байхгүй л дээ. Тэр үндсэн хуулийн 68-1-ийн дагуу үндсэн өөрчлөлт нь тий өөрчлөлт нь энэ заалт чинь үндсэн хууль нэ тий энэ үндсэн хуулийн энэ одоо заалт чинь үндсэн хуулийн юм та харшилж байна. Энийг одоо та нар засахын зүйтэй гэсэн ийм одоо санал ч юм уу зөвлөмж ч юм уу их хурлд өгвөл их хурл дээр хэлцээ шийдчих байсан. Аа тэгт тийм юм байхгүй шууд хүчингөө болгочихар чинь зэрэг хууль тогтоох эрх мэдэл зөвхөн их хурлд байх. Тэгээ ийм зөрчилтэй асуудал үүссэн байна. Тэгээд өчигдөр бид нар бас тал талаас нь ярилцаад цэцгийн тэр гаргаж байгаа шийдвэр маань бол юу гэж санал байж санал гэж үзэж болох юм байна. Аа хэрвээ санал гэж үзэх юм бол их хурл хүлээж аваад тэрийг шийдэх юм боломж байна. Тэр цэцгийн одоо тэр их суудлын хуралдаан болвол эцсийн шийдвэр биш их хурал одоо эцсийн шийдвэр гаргах хэрэгтэй гэж тайлбар хийх юм. Эцсийн шийдвэр гаргана шүү дээ. Аа. Хууль тогтоох хэрэгтэй. Хууль тогтоох эрх мэдэл зөвхөн их хурал байгаа. Цэцэд бол байх. Аа. Тэгэхээр үндсэн хуулийн альва нэг заалтыг цэц хүчингү болгох эрх бол байхгүй. Үндсэн хуулийн заалтыг бол. Аа. Гол нь одоо ингээд юу хууль хоорондын зөрчил байх юм бол тэрийг залруулна. Их хуралд одоо энэ нийцэхгүй байна. Аа. Ийм ч асууж нэг засах шаардлагатай гэсэн юм зөвлөмжийг бол саналыг бол их урлаг. А тийм учраас бүлэг өчигдөр одоо энэ цэцгийн одоо тайлбар мэдээллийг сонсомоор байна гэдэг ийм чиглэл гаргасан нь тийм учиртай байна тийм үү? Яг тэд бас ирээд нэг шууд тайлгнаад байхын тэр бас хууль зүйн хувьд бол бас тийм яг бас боломжгүй юм. Хараад бас байдал нөлөөлч шүү. Хараад бас байдал нөлөөлн. Тийм учраас бол зүгээр санал авч болох. Энийг бол тэр хэлбэл санал гэж ойлгож болох уу? Аа. Санал гэж хэрвээ цэц өөрөө энэ бол яг санал байж болно гэх юм бол энийг их урт цааш хэлцээ явчихна.
Энэ санал бишээ эцэг гэх юм бол бас л төвхтэл байдлын нөхцөл байдал үүсгэл юм болцсон байгаа юм л да. Тэгээ энийг бол яг ямар нэгэн байдлаар шийтгэх зүйтэй. Яг уу ерөнхийдөө тахма өөрө бүрдүүлэх гэдэг энэ эрхтэй бол энэ давхар дэлхийн ковид зөрчилдөж байгаа учраас цэц одоо энийг одоо засах ёстой гэдэг юм чиглэл өгсөн гэж хараад байгаа тийм үү. Тэгэхээр тэгтэл нөгөө талдаа бол энэ давхар дэлч нь ер нь бас энэ 76 гишүүндээ бол ахтаад байна. Тийм учраас ковид тогтоохоос аргагүй гэл ярилцаж байгаа л 10-аад жил хэрүүл хийжээ энэ ковид чинь тогтоосон шүү дээ. Тэгтэл одоо ингээд хэрвээ 76 гишүүнтэй байх юм бол одоо энэ ковид чинь байх ёстой л болчих гот энэ тийм. Яг ер нь бол үндсэн үеийн хэмжээнд бол томоохон шинжилгээ яа. Одоо хүний нэмээ нэг 9 ч юм уу 108 ч юм уу болгоё. Тэгж байгаа юм их хурл одоо арт түмний сонголт итгэлийг аваад их хурл сонгодно гэдэг бол тодорхой хэмжээний тийм шалгуураар өөрөөр шүүлтээрээ ороо гарч байгаа маа. Тийм учраас болгоул одоо яамдууд дээр бол их хурлын гишүүн байх нь илүү одоо ачаалогдaltaй юм а гэсэн тийм одоо төмөлтүүд байдаг л да. Тэгээ тийр яг зөвч байж болох юм. Тэгэхээр одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хэрэгцэхээс аргагүй болчихлоо гэдэг өчигдөр бүлгийн дарагч нь мэдгэчихсэн. Тэгэхээр үндсэн хуулийн өөрчлөлтийг энэ ээлж тус чуулганаар хэлцэж явчих юм уу ч 7 өдрийн хугацаатаа зарлагдсан. Сонгож болно шүү дээ. Энэ ээлж тус чуулганы бол яг хэдэн хоног хурлна гэсэн юм байна. Энийг бол одоо 7 уг нь бол 7 өдрийн хугацаанд шийднэ гэсэн дахиад 7 хоног бас сонгох юм боломжууд бол байгаа. Ямар ч байсан энэ нэг юм нэг үүсэл нөхцөл байдлыг шийдэх шаардлагатай. Тэгэхээр энэ ээлж тус чуулганаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг одоо хилцэж эхлэх юм уу эсвэл одоо хилцэж баг баталчих юм уу давхар дэлхийн асуудлыг тэгээ яаж зохицуулах вэ? Давхар дэлхийн холбоотой одоо тэр хурлын гишүүн засгийн газрын гишүүн байна гэсэн цэцгийн дүгнэлттэй холбоотой асуудлыг энэ югаар хилцэн. За. Энэ югаар энэ одоо ээлж тус чуулганаар хилц дуусгана. А тэр гишүүдийн тоог нэмэх тэр одоо ерөнхийлөгч парламентаа сонгох цэцгийн даргаыг одоо цэцгийн гишүүдийг тодорхой хугацаагаар томилох барих гэдэг нэг сонгуулийн тогтолцоог үүсгэсэн. Сонгуулийн тогтолцоо шийдэгдсэн шүү дээ. Нэг 30 хуулиараа бол борсноод байж болно гэж хэлсэн. Гихмитийн одоо шийдгэдэг асуудлыг бол тодорхой айлын хэсэг байгуулад намрын жолгоноор ирэх одоо аваарай гэвэл 6 сарын нас өмнө нь бол энийг шийдчих боломжтой гэж ингэж хэлсэн байгаа. Тэгэхээр чуулганы ихэнд чинь 11 сарын 15 гэхэд ир хичээлийнхаа төсвийг баталчих ёстой шүү. Тэгэхээр тэрнээс хойшоо л энэ үнцүүлийн нэмэлт өөрчлөлт хийх гэсэн үг. Төсөв ярилцсан төсвийн завсраар авсан яриа яваад байх боломж байгаа шүү. Төсөв бол одоо ингээд төсөв хэлцэж байхад бол өөр асууд хэцэхгүй гэсэн байхгүй шүү. Гэтэ миний санаж байгаагаар гэшүү нэ. Одоо үнцүүлийн нэмэлт өөрчлөлтийг бол одоо өөр асуудалтай холж хилцэхгүй гэх бас нэг өөр нэг журм байдаг шиг санагдаад байна. Тэгэхээр чинь зөрчилдөх юм шүү дээ. 11 сарын 15-ны дотор бол төсөө баталх ёстой. Тэрний дараагаар тодорхой хугацаанд бол бас яг үнцөө үйлээг бол энэ 10 хоног ч юм уу, энэ 14 хоног ч юм уу, энэ сарын хугацаанд ингэж хилцнэ гэдээ ингээд хийх дээр боломж байгаа. Ямар ч байсан өчигдөр бол шийдсэн асуудал бол юу гэхээр энэ давхар дээлнээс уст асуудлыг ажлын хэсэг байгуулаад судалгаагаа хийгээд тэгээд их урдараа ярьяа гэсэн шийдэг бид нар тогтсон байна. Тэгэхээр ээлж тус чуулганаар одоо ингээд давхар дэлхийн одоо эрсүү орчныг зохицуулах юм бол энэтэй холбоотойгоор засгийн газрын бүрэлдэхүүнийг одоо солих юм магадлал байгаа гэж яригдад байна. Тэгэхээр танд ямар мэдээлэл байна? Гүй яг уу ер нь бол өөрөглөө засгийн юу их урлын гишүүн засгийн газрын гишүүн байж болно гэд ингээд энэ эрхцэн орчин үрдчих юм бол тодорхой хэмжээний өөрчлөлтүүд орно л доо. Ер нь аль байм бол өөрчлөгч байгаас доо сайн ажиллаж байгаа хүмүүс нь ингээ цаашаа өргөжлүүлээд ажиллана. Шаардлага гаргахгүй усуудыг солих шаардлагатай шүү дээ. Ингээд нэг байс годож 2 жил шахаа болчихлоо шүү дээ. Сайн 48 л гээд шаардлага гаргаж байгаа хүмүүс байгаа, шаардлага гаргахгүй бас хүмүүс байна шүү дээ. Тийм ээ. Одоо ягаад бид нэг ингээд энэ монголчуудын амьдрал дээшлэх байна? Ягаад энэ хөгжлийн мухардалд орчиход нэг гарч чадахгүй байна гэж чинь. Тодорхой одоо сайдуудын бас үргэлж нөлөө байж байгаа шүү дээ. Тийм учраас чадахгүй байгаагийн солиод чадж байгаагийн явуулаад тэгээд дээрээс нь чаднасан дээр хүмүүсээ маш сайн шалгуураар шалгаад тэгээд хүмүүсээ тавиад томлоод ингээ явах гэсэн. Би бол одоо сайдраа солих хэсэг асуудал бол ерөнхий сайдын өөрийнх нь эрх мэдлийн асуудал байтал одоо танаа эрх баригч нам бол одоо дараагийн ээлжийнхэн хоолндоо орох гээд ерөнхий сайдыгаа шахаж дарамтлаад байгаа юм болов уу? Би бас сайд болмоор ингээд одоо барьцаад тэгээд ингээд
тэр сайт чинь шаардлага авахгүй би илүү сайн ажиллаж чадна гэдэл ингээд дарамтлаад байна уу гэж би хараад байгаа. Одоо энэ сони гэвэлүүд одоо янз бүрийн одоо энэ фэйсбүүк энтэрэг зөндөл юм явж байна. Тэгвэл тэгж явж байгаа хүмүүсийг одоо би ямар бүртгэхгүй шиг мэдх юм байна. За миний бүлэг дотор жишээнүүд маань магаан уран жил байгаа байна. Оо байхгүй. Тийм ерөөсөө би сайд болъё гэсэн нэгч хүн байхгүй. Яг ил хэлж байгаа юм бол байхгүй. Жишээлбэл би одоо би сайт болъё гэж бод ерөнхий сайт ч юм уу хинт ч юм уу би хэлээгүй. За. Над бол ийм бодлоо л. Аха. Тэ. Тэгэхээр ээлж тус чуулганы хугацаа ерөнхий сайт одоо ингээд одоо өөрчлөх сайт нараа нэрийг оруулаад ирэх магадaltaй гэдэг ийм одоо таамаглал яваад байна шүү дээ. Тэг ялангуяа энэ одоо эзэнгүй байгаа хоёр яам байна шүү дээ, тэ. Шинээр байгуулагдсан эдийн засгийн хөшлийн яам, цахим хөшлийн яамны одоо сайт нар баг тодорчлоо гэдээ яриад байгаа юм. Дээр нь одоо ингээд дан дээлтэй сайт нарыг одоо явуулаад давхар дээлтэй сайт нарыг оруулж ирнэ гэдэг ийм яриа байна. Энэ ээлж тус чуулганы хугацаанд амжих болов уу та юу гэж бодож байна? За яг хоёр нь бол тэр шинээр байгуулагдсан хоёр яам бол маш яралтай сайттай болох хэрэгтэй. Нэгдүгээр Монгол Улсын хөгжлийн яам гэдэг бол бүх яамдуудын хөгжлийн асуудлуудыг нэгтгэх занг. Энэ бол одоо миний бодлоор бол одоо шадар сайдын хэмжээнд ажиллах ийм том албан тушаал. Одоо энэ авилгал хүн сурталд одоо мөнгө уах гэл энэ бүх юм чинь дижитал өөрөөр хэлбэл цахим болж байгаа юм. Тэр бүх асуудлыг шийдэх болчиход байна шүү дээ. Тийм учраас энэ хоёр яамны сайдыг бол одоо яарлаад авилгах хэрэгтэй. Харамсалтай нь одоо ингээд энэ чинь байгуулсанаас хойш маш их хугацаа өнгөрчлөө шүү. Тэр нь эзэнгүй байгаад байсан шалтгаан нь энэ давхар дээлний асуудал тодорхойгоотой холбоотой байсан уу? Сайн үгүй шарч. Одоо магадгүй л баг томилчих байсан бол аль хэдийн томилч л да. Тэгээд эндтэй ч холбоотой байсан байх гэж юм бодож байгаа. За ер нь бол ямар ч байсан зүгээр бүх сайдуд майдуд яг ерөнхий сайдын өөрийнх нь мэдлийн асуудал да. Тэр бол а гол асуудал бол юу гэхээр энэ эж тус чуулганы хугацаанд энэ хоёр сайд одоо энэ шин эзэнгүй байгаа хоёр сайд маш яртаа томилох гэсэн. Хоёр гол салбар одоо энд яаж шүү. Монгол Улсын хөгжил онц чухал ач холбогдол. Тэгмээс одоо тэ бус сайдуд мэдүүд энэ над мэдх юм алга. Та түр үйлээ штэ. Одоогийн засгийн газрын зарим сайд нар бол шаардлага ангахгүй байна гэ. Та өөрөө бас дотроо бас шүүмжлээд штэ. Тэгэхээр ер нь зүгээр танд одоо сайд болооч гэдэг ийм санал ирвэл та болох уугүй юу? Гэхдээ би чадах юм байвал болно гэв. Чадахгүй юм бол одоо хэрэггүй штэ. Юу ч гэдэг бүр нэг хөндлөнгөө. За. Тэ? Тэгэхээр танд бол сайд болох сонирхол бол байгаа л юм байна. Гэхдээ би надд бол ийм алга. Одоо өнөөдөр би сайд болчихъя гэдэг ерөнхий сайд дээр орсонгүй, намын дарга дээр орсонгүй, ерөнхийлэгчээр орсонгүй. Цаг уурч ороод байгаа хүмүүс байгаа юм байна тийм үү? Гэхдээ одоо би тэр ямар одоо тэр орж явахыг би бүртгэж байгаа биш тэр мэдх юм алга. Энэ сошиал мошлтаар бол одоо тэр сайд болох гэж байна, энэ сайд болох гэж байна гэл ингээд яриад. Надд бол ийм амбиц өнөөдөр алга. Зүгээр гадуур хэвлэлээр яригадаад байгаагаар бол хоёр удаа их хурлын гишүүнээр сонгогдсон. Дээрээс нь наацхан байнгын хорооны дарга хийж үтсэн ийм гишүүн гэдэг нэг ийм шалгуур ихний ээлжийн шалгуур үлээ. Тэгэхээр тэрэнд бол та бол бүрэн дүр хангагчаад байх тийм. Ер нь бол яг хоёр удаа сонгогдно гэдэг чинь бол тэр арт хүн бол бас тодорхой тойрогтой юм хийсэн бас нийгэм танигдсан учраас хоёр удаа сонгож байгаа шүү дээ. А байнгын хорооны дарга гэдэг чинь бол юу гэхээр зэрэг яг л зөвхөн хурл удирдна гэж байна. Гэхдээ бодлого энд явж байгаа байхгүй бас залт нь ямар ямар тий салбарын бодлого тэр удаа аа хийж байгаа хурлын бодлогыг нэгтгэх юм. Монгол Улсын хөгжлийн бодлого юм. Байнгын хороодуудыг бас ахалж ажиллана гэдэг чинь бол нэг 10 атхан байнгын хороол байгаа шүү дээ. Энэ дотор бол тодорхой шалгуур бол бас байна. Тийм ээ. Тэгэхээр тийм шалгуур тавьж байгаа бол над бол одоо бид нарт одоо би их хурлын гишүүний хувьд дарганы зөвлөлийн гишүүний хувьд бол тийм шалгуур тавьчлаа ингэлээ гэсэн юм одоохондоо юм аа. А зүгээр ер нь сошиал дээр бол ийм юм яваад байна л дээ би яаж харсан л да. Уул нь болоод миний харж байгаагаар бол эхлээд үнцэн үйлээ өөрчилчихээж дараа нь тэр давхар дэлхнийхээ ковотыг ингээд тэр нөгөө гишүүдийн тоог хэрэг нэмэх юм бол давхар дэлхний ковото байхгүй болох замаар ингээд засгийн газрынхаа бүрэлдэхүүнийг солих байхаа гэж бодож исэн чинь одоо бол үйл явцыг харахад бол эсрэгээрээ эхлээд давхар дэлхнийхээ ковотыг ингээд баталгаажуулж аваад одоо засгийн газрынхаа сайд нарыг сольж аваад сүүлдэнд одоо их хурлынхаа гишүүдийн тоог нэмэх үнцөлөө өөрчлөх гэдэг асуудыг хэлсэн гээд урмуул яваад тах шиг. Тийм л дээ. Ер нь бол яг өнөөдөр ингээд бас их хурлын гишүүний дотор нь ороосоо ууж яхад энэ 76 хүмүүсээс бүгдийн сайд болгочих юм бол 10 бидний сайд болчих юм бол их хурлын ирс центрлэх нөлөөлнө. Дээрээс нь их хурлынхаа дээр гараа суучих шүү дээ засгийн газар. За яг хоо ер нь их дээр за яг хоо янз бүрийн бас тийм юмнууд гарах юм үгүй. Хамгийн гол нь бол юу гэхээр зэрэг энэ хууль ер нь хууль тогтоох эрх мэдэл чинь хамгийн том эрх мэдэл шүү дээ. Тийм. Тэгэхээр өнөөдөр Монголд хууль тогтоогоос илүү эрх мэдэл гэж бол байхгүй. Тэр утгаараа бол юу гэхлээр зэрэг энэ хууль тогтоох үйл ажиллагаанд энэ 76 гишүүн бол одоо 10 хэдэн сайд болчих юм бол их хурлын одоо энэ үйл ажиллагааны нөлөөлнө. Аа тодорхой хэмжээнд нэмээ тийм ээ. Одоо ерөөгдөл 3.3 сая болчлаа шүү Монгол хүмүүс. Тэгэд тухай бид нь 2 сая 200 мянга байхад 76 гэдээ. Одоо ингэж үсгээр нэг
108 болгоё энэ гэсэн санал явдаг штэ. Тим хинжээ нэмжээч одоо засгийн их хурлын гишүүн засгийн газрын гишүүн байх нь илүү зохимжтой болно. Яг өнөөдөр ингээ бүгдийн сайд болгочих бодвол их хурлын үйл ажиллагаанд хууль тогтоох үйл ажиллагаанд нөлөөлөх болов уу гэсэн юм миний хувийн бодол бол байна. Тий. Тэгээ ер нь бол та гишүүдийн тоо бол нэмэгдээ бол 108 гэсэн тоо бол хангалттай гэж үзэж байгаа юм байна шүү дээ. Гэтэл цаа чинь одоо ингээд дорч хандарын гишүүдийн яриад байгаа бол бараг 150 гишүүн байх шаардлагатай гэдээ яриад байгаа юм. Бараг дээр хоёр дахин нэмчихэрч одоо энэ чинь юм байж болохгүй. Эсвэл арай л тийм байх. Уулын одоо төрийн зардал гэсэн. Төрийн зардал гэсэн, дарга нарын тоо гэсэн. Тийм. Бид чинь одоо бүтээгч биш одоо хэрэглэгч ус болсон байна шүү дээ. Тийм. Бүтээж нийгэм баялаг бүтээж байгаа юм байхгүй. Дандаа хэрэгэлдэг. Тэгээд одоо баялаг бүтээгчэж улсын сан гомрог нэмэгдэж цалин дэдгүр дэдгүр юг нэмэгдэх юм байна. Гэтэл тэр нь одоо өнөөдөр байдаг. Тэгээд их хурлын гишүүдийн тоо нэмэгдэх нь бол ард түмний дэмжлэг бол авахгүй. Ихээр нэмэх. Зүгээр одоо яг нь 99 ч юм уу 108-ийн хэмжээнд бол маш сайн тооцоо судалгаа хийгээд ингээд хийх юм бол бас боломж гарч магадгүй л дээ. За яг бүлэгч нь үндсэн хуулинд өөрчлөлт оруулахаас аргагүй гэсэн ийм одоо шийдвэр гаргаж байна. Гэтэл бүлэг дотор ч бас нэлээд одоо өөр байр суурьтай ийм цөөх гişүүд бас байгаад байгаа шиг байна. Тэгэхээр дотоод нэлен л маргаан өрнжийн гэж харлаа л да хаалганы. Яг үндсэн хуулинд өөрчлөлт оруулах бол олонхийн дэмжлэгийг бол авч байгаа. Зөв манай нам ч юм уу их хурлын зарим гişүүд нь 2 3-ын зэрэг 3 4-ын зэрэг гişүүдийн хувьд бол бас чечен шийдвэр. Тэгээд их хурлын одоо энэ үндсэн хуулинд өөрчлөлт оруулах эсрэг байр суурьтай байна. Бүгд 100% бүхэн 100% гэж байж болохгүй шүү дээ, тийм ээ. Тийм учраас бол бас тодорхой хэмжээний тийм өөр үзэл бодол, өөр санаа бол байж болно. Энэ бол байдаг л эрүүл үзэгдэл гэж үзэж байна. Ер нь зөв ингээд байсгээл үндсэн хуулиндаа гар хүрээл эсвэл одоо цэцгийн дүгнэлтээр ингээд үндсэн хуулийнхаа залдаг хүчнгөө болгоод байх юм бол цаашдаа эн чинь муу жишээ тогтоочихно гэсэн юм болгоомжлол байна. Яг үнэ. Яг үнэ. Тэгэл одоо энэ хууль тогтоодог эрхт бол цэцэн гэж орж ирж одоо хөндлөнгөөс ороод ингээд байх юм бол Монгол төрийн одоо өөрөөр цаашдаа улс төрийн хямрал үүсэх шалтгаан болчих шээс багт. Өнөөдөр монголчууд эдийн засгийн хямралтай байна. Хүмүүс одоо ингээд ядуур лензэр юмтайгаа олгодод бас оюун санааны хямрал байна тийм үү? Энэ орчин нь энэ дайм байлтай байна. Тэгэл одоо дэлхийд болж байгаа бүх үйл явдалтай бол дээрэс нь одоо тэр улс төрийн хямрал руу орж болохгүй. Ингээх юм бол одоо энэний пянг одоо бид даахгүй шүү дээ. Хэцүү бол. Тэмцээс энийг бол айл болохоор зөв зөвтэй зохистой ингээд хийх ёстой. Хийх юм боломж ч байгаа гэж ингэж харж байна. Ээлж тус чуулган ер нь одоо ингээд бас нэг таны хэлдгээр бол нэг 14 хоногийн хугацаанд хэлцээд одоо ингээд асуудлаа шийдэд завсарлах гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр ээлж чуулган болоод 10 сарын 1-ндээ болоод эхлэх баг тий. Ээлж чуулган 10 сард эхлэн зөв одоо эхний ээлжинд бол юу гэхээр одоо сая чиний өрөө чи хэлж байгаа төсөв хэлсэн. За Монгол улсын одоо улсад Монгол улсын эдийн засгад бас чухал шаардлагатай олон хууль байна. Төрөө ярьсан дэр буулуурхай биржийн тухай хууль гээд ингээд маш их олон хуулиуд хүлээгч байгаа. Энийг бол ингээд хэлцээд яв. А ер нь бол улсын хурлаас улсын хурлын даргын одоо баримтлаж байгаа бодлого нь юу гэхээр энэ хэлцэгч орж ирж байгаа асуудлуудыг эрен билж байгаа. За тэгээд өргөн баригдаагүй ч гэсэн шинжлэх шаардлагатай хууль байна. Одоо би бол юу гэж үрж байгаа ойлголтой тэмцэх хуулинд өөрчлөлт оруулах хэрэгтэй. Ойлголтой тэмцэх чадвархийг одоо дэвшлүүлэх. Авилгалтаа тэмцэх байгууллагуудтай та улс төрийн дэмжлэг үзүүлэх. Авилгалтаа тэмцэх ажилд ард иргэдийн тэр оролцоог нэмэгдүүлж өгөх. Ийм шаардлагаар бодоод авилгалтаа тэмцэх хуулинд бол өөрчлөлт оруулах хэрэгтэй. А дараагийн асуудал бол юу гэхээр дэлхийн хэмжээнд одоо явах гэж байгаа энэ далд эдийн засгийг ил болох. Маш их хэмжээний одоо ер нь битүүрийн ярианд бол сая гарчлаа шүү дээ. Монгол улсын эдийн засаг тэмцэх хэмжээний далд эдийн засаг байна. Далд эдийн засаг гэдэг чинь юу гэхлээ зэрэг ерөөсөөр татвар төлөхгүй явж байгаа л далд явж байгаа юм гэл далд эдийн засаг гэдэг байгаа шүү дээ тийм үү? Тийм. Тэр энэ чиглэлийн хуулиудыг бол одоо авч үзнэ. Мөнгө ухаах хуулиндаа бол бас өөрчлөлт гэж дижитал болж байгаа энэ үед бол мөнгө ухаалтыг бол шийддэг бол олон нийтийн замууд одоо дэлхийн улс орнууд хуулиндаа хийсэн байна. Тиймээс бас мөнгө ухаалтыг одоо зогсоогоо. Ингээд дэлхийн хэмжээнд аваад үзэх юм бол нэг нийт одоо эргэлж байгаа мөнгөний 5-7% нь бол одоо ухаах чагаа мөнгө гэж үздэг. Манай Монголд бол одоо яг гаргаж ирээд одоо мөнгө угаах тийм угаах гэсэн тоо алгалт. Манай одоо энэ эдийн засгийн асуудал хэрэгцсэн хүмүүсийн амнаас бол юу гэж одоо эдийн засгийн 10-11 он байна гэдэг. Үгүй байхгүй тиймээс том баг. Бараг 100 баг юм шүү. Бараг одоо тийм. Тийм. Том байна шүү. Тийм учраас энэ гол гол одоо эдийн засгийн асуудлуудаар анхаарал тавиад за энэ дээр хуулийн өөрчлөлтүүдийг хийх гэж одоо ажиллана.
За. За ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр улсын хурлын ээлж тус чуулган болон ээлж чуулган болвол нэлээд одоо ачаалттай байх шиг байна. Тэгэхээр тэр дундаа аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо болвол тодорхой хуулиудын өөрчлөлтөд бас хувь нэмрээ оруулж ажиллах байхаа гэж найж байна. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар улсын хурлын гишүүн, улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд дараа Батөмөр оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгчдэд баярлалаа.